Сайн мэцхан үзэгчдээ та бүхэндээ энэ оройн мэндийг хүргэе. TV10-аас та бүхэндээ бэлтгэн хүргэдэг хөгжил хөтөлбөр нэвтрүүлгийн удаагийн дугаар студиэс хүрэхэд бэлэн болоод байна. За студид улсын хурлын гишүүн асан сайхан самбуу баярч танд тэр мэндийг хүргэе. За тэгэхээр хоёулаа өнөөдөр бас хэд хэдэн сэдвийн хүрээнд ер нь ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр сүүлийн үед ер нь улс төрчид оролцсон томоохон эргүүдийг илрүүлэх одоо шаардлага зүй ёсоор гарч ирлээ. За энэ дунд бол оюу толгой Дубайн гэрээ 2009 онд ер нь яригдж байгаа та яг энэ оюу толгойн гэрээтэй холбоотой асуудлаар өөрийн байр суурийг сөрөгчнөөс одоо өөрийн байр суурийг хатуухан илэрхийлж байсан. Одоо яг таны 2009 онд ярьж байсан зүйл 2019 онд өнөөдөр бас л одоо хөндөгдөж гарч ирлээ. Тухайн үед ер нь оюу толгойн гэрээг та юу гэж харжээ? Үгүй тухайн үед чинь оюу толгойн гэрээг хэлцэж явах чинь ерөөс эхлэлээс авах бол буруу байсан л та. Тэгээ энэ чи одоо тэгээд тэр үед чинь нэг бид нар 6 хөлөө 8 сараар нэг техник эдийн засгийн үндэслэл буруу байна надад дутуу хийгдсэн байна. Нэгдүгээр, хоёрдугаар тэгээ Монголын тал наад чи ашиг алга байна. Тэгээд нэг авто зам тавих тийм ээ. За тэгээд нөгөө эрдэнэчиг тийм ажилчдын хороолол нийгмийн ахын барилга байгууламжууд барих. За тэгээд зисайлуулах үйлдвэр барих, цахилгаан станц барих, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ төргээд ийм юмнууд ерөөс орж ирээгүй наацсан дутуу тэгж оруулж ирсэн байхгүй. Анх нөгөө нэг гэрээ хийх болох үед хилцүүлгийн их хурлаар хилцэж яхад бол тэр Ирод Интер компани ч их том юм амлаж ирсэн байхгүй. Саяны миний хэлдгийг бүгдийг хийн. Тэгээд тэр говийн тэр усыг бол бид нар ингэж ихээр ашиглахгүй буцааж одоо тэр саарл ус болгож ингэж эргэлтэнд оруулж ашиглана энэ төр гэл одоо бүр тэгж хүртэл ярьж байсан байхгүй. Би одоо их олон ярьж байна. Тэр үед бид энэ Ирод Интер гэдэг компанитай ийгээгүй шүү дээ. Аюунхай манайс тэр Фердланд гэдэг нөхөртэй бид нар энэ гэрээ хийх гэж бөө юм болсон. Тэгээд эн чинь ерөөсө хоёрхан тогтоол гарсан. 42 57 дугаар тогтоол гээд. Тэгээд ерөөсөө энэ тогтоол ерөөсөө огт хэрэгжээг. 40 57 гэсэн чинь ерөөсөө хоёрхан гэрэл одоо энэ засгийн газрын тогтоол гарсан. 10 оны 4 сарын 27 9 онд. Тэгээ энэ 40 дугаар тогтоолд 8 заалтан байхгүй. Одоо саяны миний хэлдгүүд ингээд энэ төмөр авто зам барих. За тэгээд их гой юм бий тэрч чинь. Тэгээд тэр чирс одоо тэн дотор энэ 8 биелсэн юм бүр нэгэнж биелээг байхгүй. Тэгээд эн чинь биелэхгүй юм байна наадгаа биелүүлэхийн энэ гэрээнд оруулаад бүр одоо нэг үрчлэн тусгаж өгөөч гээд бид нар хэрүүлээгээ тэгээд дийлээх. Тэгээд одоо өнөөдөр цахилгаан станцч байхгүй. Нөгөө усыг эргүүлж ашиглаж байгаа ч юм байхгүй, зам тавьсан юм байхгүй. Ажилчдын тэнд хотхон хороолол босгоно гэсэн тэр байхгүй. Зүгээр одоо нэг Монгол ажилчид нэг сэндвичийн байшинд төр одоо барьж байгаа. Би намар бид нар очиж үзсэн шүү дээ. Оюутлага гэж. Тэгээд яг нэг ажиллаж байгаа нөхцөл юмнууд нь бол гайгүй л байгаа яг. Тэгээд нөгөө амлсан юмнууд ерөөсө бүгд байхгүй. Тэгээд л хөрхий тийм болчихж байгаа. 10 жилийн яриа. Тэгээд наад чинь тэр оройлтын татвар матвар одоо яриул наад чинь нөгөө 40 57 задлаад яриул зөндөө юм болно. Тэгээ наад чи ерөөсөө тэр 6 сар буцаад ирэхэд 57 дугаар тогтоолыг засцсан шүү дээ. Манай энэ одоо их хурлын дарга Дэмбэрл энэ одоо хууль зүйн яамны сайд байсан 8-д орж энэ ерөнхий сайд хийжсэн энэ баяр цогтын тэр бүгдийг энэ оюутлогод тохируулаад тэр хооронд чинь нөгөө гэрээгээ сайжруулад ирэх нэвтгээл өөр сайхан засаад хүний болгоод аваад ороод ирж байгаа юм чинь. Тэгэл одоо тэднэртэй чинь хэрүүл тэгэл баяр чинь амар шахсан шүү дээ энэ их хурлын гишүүдэр ш одоо бид нар танаас болж ерөөсө хоногт сая доллар алдаж ийн л гэдэг ш. Монголд орж ирэх. Тэгээ тэр үед тухайн үед чинь тэгээд тэр их хурлын гишүүдэр чинь янз бүрийн бодолтой зарим нь одоо баярын талын хүн тэгээ ингээ фракцуулсан нэг юм балаа их хурлын гишүүднээс чинь тэгээд тэр мөнгө төгрөг хавал авсан юмдаа үйлчлээд тэгээд энэ гэрээ батлагдсан шүү дээ.
Ер нь тухайн үед Монгол Ардын нам харалсан нам ямар байр сууринаас сандчихсан бэ? Та бол эсэргүүцчихсэн. Энэ хоёр намын тухайд. Хурдан энэ гэрээг батлал гэдэг юм чи. Тэгээ би одоо энэ баяр зохицсон бол ерөөсөө Ират энтэйгэн компани төлөөлөгч болсон байсан шүү дээ үед. Тэднийхийг л хамгаалаад яриад байна ерөөсөө. Ерөөсөө тэднийхийг л хамгаалаад ер нь баг манай Iron Man компани гэх маягийн ярьчих гэдэг ам алдаад. Гэхдээ чи ч одоо Монголын талыг төлөөлөд байгаа үнүү Iron Man төлөөлөд байна уу гэхээр зэрэг би Монголынхаа төлөөлөл ажиллаад байна шүү дээ. Чөмгөө дундартал зүтгэж ин л гэдэг. Тэгээд тэр чөмгөө дундартал зүтгэж юм өнөөдөр энэ. Тэг би ийм болох гэдэг энэ их том хөрөнгөчөд ингээд алдчихын сайр юм байна шүү дээ. Энэ улс чинь одоо юу болох юм болж байна. Ер нь бол тэгээд яг үнэндээ бол оюутлогоо гэрээг одоо маш сайн хийгээд нэг эрдэнтийн жишгээр хийгээд энэ таван толгойг бас сайн одоо улсаа гэсэн сэтгэлтэй хүмүүс хийсэн бол зөвхөн энэ хоёр уурхаагаар өнөөдөр Монголын ард түмэн бол хангалттай орон сууцчаад дэд үцтэй хийчихээр тийм их хөрөнгийг энэ лоорчингууд тэгээд альчгүй болголоо шүү дээ. Өнөөдөр оюут толгойн гэрэг зөв хийсэн бол арай л бас өөр байх юмсан баг тийм ээ Монгол улсын хөгжил. Үгүй харин би хэлж шүү дээ. Сэтгэлтэй Монголоо гэсэн сэтгэлтэй тийм улс төрчид байсан бол наад гэрэг хийсэн бол оюут толгой энэ таван толгой хоёроор Монгол улс өнөөдөр орон сууцчаад дид бүтцтэй хөгжүүлээд иргэдтэй энээсээ хуваарлаад баялагын хуваарлалт хийгээд ингээ явчих бүрэн боломж байлаа шүү дээ. Тэгээ энийг ч одоо ингээд 10 жил одоо болж шүү дээ бараг 9 онд батлагдсан. Яг 10 жилийн явлаа шүү дээ ноёдлогоо. Тэгээ аваачаа дараа нь наад чинь эхлээд энэ ил уурхайн гэрээг л одоо бити яриад байна шүү дээ. Тэгээ энэ далд уурхайн гэрээг нь аваачаа тэр Дубайд очиж хийдэг нь бүр ойлгомжтой бүр хувийн сонирхолтой байгаа байхгүй юу? Энэ сайхан бэлэг энэ нөгөө манангийн нөхдөд энэ хийж байгаа ажил. Тэгээ аваач хугацааг нь хойшлуулад. Тэр чинь 6-8 жилийн дотор бид нар Монголын ард түмэн үр ашгийг хүртэж эхэлнэ гээл тэгэл энэ гэрээг хийгээл ихсэн шүү дээ. Тэгээ тэр юу 6-8 битгийл одоо эн чинь 9 жил 10 дахь жилдээ орохгүй явж байгаа чинь хүртцэн юм байдгүй. Улам нэмээд алдаад байдаг. Ер нь бол тэгээ одоо энэ бидний энэ 34% бол тэгээ өрөнд яваад алга болох юм бэл. Одоо тэр 37 хүн хүртэл явах юм бол. Одоо амьд байгаа мань митийн чи энэ тэр одоо хүрч чадахгүйгээр бидний нас дуусчих шүү дээ. Тэгээ өөр хүүхдэд олдохгүй. Тэгээ тэр бидний өөр хүүхдийн үед нөгөө чинь гарцсан дууссан, нөөцөн дууссан шүү дээ. Ингээд одоо тэгэл аргалах гэдэг байна. Дубайд очиж хийсэн гэрээг за сайхан бэлгийн засгийн газрыг тоглоомын засгийн газар гэдэг байсан. За тэгвэл оюут толгойн далд уурхайн гэрээг Дубайд очиж нааш чааш зохицуулахад яг энэний цаана хэн сайхан бэлгийг явуулав? Хинд ашигтай байв? Одоо энэ элбэг доржил удирцсан юм шүү. Би одоо тэгж л бодоод байгаа шүү дээ. Тэр ч одоо тэгэл энэ ярьж шүү дээ. Тэгснэ сайхан бэлгийг элбэг доржил алтан уйгийг огцруулж сайхан бэлгийг тавьсан шүү дээ. Алтан уяг чарын далд уурхад тэр эсэргүүцэд байсан юм шиг байна лээ. Тэгээ яг сүүлдээ ер нь бол эдний чинь ашиг сонирхол нь зөрчилдөд ирэхээр үжил бодол нийлэхгүй. Тэгээд хоорондоо муудалцсан. Алтан уйг тэр хонзонгороо алтан уйгийг нэг нөөцний хэрэгт холбогдуулж ганц өхөг шоронд явуулж тэр нэг зүгээр байсан нэгтлэн хөөхнийг хохироож бөө юм болсон шүү дээ. Тэгэл тэр алтан уйг чинь шудар хусын хангал үүсчих гэж яриад байгаа юм дэрэлтэй. Тэгэхээр оюут толгойтой холбоотой оюут толгойг шалгах за нууцын зэрэгэлэлтэй дүгнэлтийг улсын хурлаар хэлцгээс өмнө оюут толгой компанид авчиж өгсөн ийм хэрэг гарлаа. Энэ асуудал дээр та. Гэхдээ одоо бидний их хурлын гишүүн байхад одоо энэ дээр нь ингээд үндэсний аюул байдлын байнгын орноос бид нар ингээд маш нууцсан улаан тамга дараад тэгээ одоо тусгай ингээд гарын үсгч зуруулаад та энийг бол одоо зөвхөн өөрийнхөө хэрэгцээнд хэрэглэнэ. Цааш нь бусдад одоо ямар нэгэн хил мэдээ дамжуулахыг хориглоно гэсэн тийм заалттай. Тэгээ гарын үсэг аваад тэрийг чинь бид нар туслагтаж харуулахгүй өөртөө уншаад учрыг нь олоод ингэдэг л байсан шүү дээ.
Тэгээ нууц юм маш нууц тэр чинь зүгээс нууц биш маш нууц гэсэн үгтэй тийм улаан тамга байдгийг. Тэгээ наад чинь одоо ингээд өчтөр энэ мэдээгээр ингээд яаж явах за яг тэр Дамбочир эхнээсээ бүр наад нэг лойрчин чинь эхлээд наадхын ажлын хэсгийн дараагаар томилсон шүү дээ их болд. Тэгээ наад чинь жоохон явж ирсэн гинт би боллоо гэд тэгээ наадхын чинь тэр үш тавд өгсөн байхгүй. Тэгээ наад Дамбочир чинь нэг бол одоо тагнуул хүн байна. Тэгээ одоо тагнуул учраас тэднийг шалгаж болдгоо. Тэгээ наад хулгайч чинь одоо аваачаад энэ нууцыг задруулаад 90-аад öntöд аваачаад өгсөн юм шүү. Одоо өчтөрийн мэдээгээр бол би тэгж харлаа шүү дээ. Наа чи ер нь овлоггүй нөхрөлдөг. Дандаа юм зайлдчихэйдэг. Одоо энэ лүнгийн зам мам ямар нэгэн тендер дандаа л авцсан байдаг. Нэг ийм нөхөр байдгийг. Тэгээ наадах чинь тэр маш нууцыг дадруулсан бол одоо энэ тагнуул энийг одоо баривчилж аваад энэ одоо улсаас урвсан хэрэг шүү дээ наадах чинь. Тэгэхгүй яг чинь маш нууцыг дадруулсан бол энэ тэр үш тав энэ хоёрын тэгээ биеийн лугад чихэх гээд юм лээ. Тэр яриа нүцтэр биеийн лугад чихэх гээд юм лээ. Тэгээ чи тэр эртээ ярьж ирсэн чи надаас асуусан шүү дээ. Ийм одоо ажлын комисс гарлаа. Эдгээр шалгаж чадахгүй гэж чи надаас асуугаад байсан шүү дээ. Би чадахгүй эдгээр тийм чадвар байхгүй энийг шалгах гэж би чамд хэлсэн. Одоо энэ телевиз үзэж байгаа хүмүүс санаж байгаа бол би энэ усуудыг чим сайн таньдаг мэддэг учраас чадварыг мэдээд байна шүү дээ. Тэгэл одоо ийм болж байгаа байхгүй. Энд чинь оюутныг шалгахад нэг тийм хүндрэлтэй байхгүй. Энд чинь тэнд гарч байгаа зис хэдэн грамм зис гарч ийн хэдэн тонн өдөр ороод боловсруулав хэдэн грамм алт гараад байна. Тэр одоо баяжмлаас хэдэн тонн мөнгө гарч ийн. За өөр авар элементүүд юу байна гэдэг чинь бүгд дээр эдэн чи тэр электрон самбарын дээр гараад тэрийгээ тэр хувьцаа эзэмшигч бүгд хараад мэдчихийдэг тийм мэд шүү дээ. Наад чинь зээн хөвөлд очиж үтчээ бүр гайхаад байсан шүү дээ. Чи ийм нарийн шалгадаг, ийм нарийн шалгалтаар гард юм уу энэ чинь. Гэт их хурлын дээр багтаа очиж үзчихэд бүр нүдэн орой дээр гараад наад чи гайхаад байгаагүй юу. Тэгэхээр чи энийг шалгаж зөхөөх юм байхгүй уг нь бол. Тэгээ наад маш нууц юм чи алдсан. Тэгээ хулгайд алдаад 2 хоноод 90 öntöдөөс эргээд хариу нэрж байгаа. Эрэхтэй ерөөсөө нэг таслал, нэг цэг өөрчлөхгүй гэхэд Монгол Улсын их хурлыг доромжлоод тийм хариу ирүүлсэн байл шүү дээ. Тэгээд одоо энэ тагнуул энэ дээр одоо энэ гэрэл дарга бол одоо бүр тусгай энэ хөрсөх онцгой даалгавар өгөөд энэ тагнуулуудыг байр. Энэ манай их хурлд ер нь 2-3 тагнуул байгаа юм. Тэрийг одоо Баатар генерал яриа л байгаа. Тэр зэнзүргүй яриагаар ярьлаа. Сая тэр Улаанбаатар энэ ямд орж гүйцэтгэлийн ажлын тухай ярьлаа. Тэгээ энэ эдийн засгийн тагнуулууд энэ их хурл дотор зөндөө байна. Энэ Дамбочир өсвөлээд. Тэгээ одоо хин нууц алдсныг энэ чинь энэ ажлын хэсгийн хідэн дөрвөрчингод нэг нь задлцсан байгаа байхгүй юу? Тэг чи их хурлын гишүүдэд танилцаагүй. Ядахта хууль зүйн байнгын орон дарган танилцаагүй сууж байгаа байхгүй нэр. Төсвийн байнгын орон танилцаагүй. Юу их хурд танилцах нь үтгэе. Ийм замбраагүй одоо ийм муухай лойрчдыг одоо манай энэ ард юм одоо дахиад сонгоно гэж яриад байх юм. Энэ лойрчдыг дахиад одоо энэ намуудын судалгаа явсан чинь одоо 1-р байранд ардсан намал гэх, 2-р байранд ардын намал гэх. Монголын ард түмэн бол нэр одоо нэр сэхэрэхгүй бол 2030 он гэхэд алга болох 5 улсын тоонд орсон юм чи дээ. Хойд Солонгос, Монгол, Азербайджан, Кыргызстан, нэгэн Туркменстан гэдэг ингээд энэ 5 улсын чинь алга болоход бэлэн болцсон байна гэдэг олон улс ингээд дүн тавьж шинжилгээ хийсэн байна шүү дээ. Энэ машинуудын зэрэгэлтэй энэ ажлын хэсгийн дүгнэлтийг энийг алдагдсан одоо энийг ийм машинуудыг алдсан хүн бол шууд их орноос урваад энэ чинь наа чинь хамгийн багадаа 5-7 жил. Дээд нь 20 жил ялтсан. Тэр тавг Дамбочир 2 дээр л буугаад байгаа. Тэгвэл наад хоёрыг одоо энэ цагтаа энэ тагнуул баримтлах хэрэгтэй шүү дээ. Монголын цагтаа чадах болоо ерөө хууль хэлтэн байна. Гүйг нааш тагнуулууд яашлах байхгүй. Энэ улсын маш нууцыг алдсан улсуудыг энэ 90 тонтойг тагнуулууд байна шүү дээ наадах чинь. Бүр улаан зам тагнуул байна шүү дээ наадах чинь. Тэгээд тэр ажлын хэсгийн дарга болгочод байхад би боллоо гэд болсон байгаа байхгүй надад болчихсон. Болсон шүү дээ. Бид бүгдөө телевизээр харж ирсэн. Тэгээд тэр биш тавигдсан шүү дээ.
Тэгэхээр ер нь энэ Тэгээд наан ажлын хэсэгт орсон тэр лоорчдыг ч гэсэн бүгдийг одоо наадуулаа чинь шалгаад шалгах хэрэгтэй ш. Наадуул чи эх орноос урвцсан байна шүү дээ. Эх орноос урвсан гэж цахилгаангуй хөвгтийг нэг жоохон баримт их хурлын юуны баримтнаас бол 7 жилийн ял өгч ирсэн шүү дээ. Одоо энэ хэдэн ажлын хэсгийн хулгайч нарыг одоо маш нарийн тагнуул барьж авах хэрэгтэй. Тэгэхээр энэ ажлын хэсгийн дүнэлтийг ер нь Монгол төрийн бодлого гэж ойлгож болох юм. За гэхдээ Монголын төрийн одоо энэ бодлогыг биднээс төрүүлээд оюу толгой компани тодорхойлоод байгаа нь өнөөдөр улс төрийн бодлого өнөөдөр ил задгаа ерөөсөй байхгүй. Төрийн бодлого байхгүй. ямар ч Лав гүсрэнгөө тамгагүй төргээд одоо бичсэн шүү дээ энэ зохиол энэ бичээд өгсөн. Зөндөө тоглолсон ч үжигчтэй. Одоо наад гэж юм одоо яг жинхэнэ хуйлтай дүрмтэй ийм чанга улс бол хамгийн эхлээд наадахтай чи ерөнхийлөгч танилцах хэрэгтэй байхгүй. Наад шалгалттай чинь их хурлж биш. Монгол улсын тэрүүн танилцаад үндэсний аюул байдлын зөвлөлийн дарга Монгол улсын ерөнхийлөгчд энийг одоо эхлээд тэрвш тавг одоо бүр ганцаарч танилцуулах хэрэгтэй байхгүй. Одоо хэрвээ энэ хар хайрцагны бодлоготой улс бол тэгээ их хурлын даргыг дуудаж оруулж ирээд ерөнхий сайдыг дуудаж оруулж ирээд үндэсний аюул байдлын зөвлөлийн 3 дарга яриад наадах гэж байна. Ингээл явах хэрэгтэй шүү дээ уг нь. Маш нууц юм шүү дээ наадах чи. Ерөнхийлөгч мэдээч ерөнхий сайдн дээр энтэд тэнд одоо сонгуул яриад явж идэг. Энд ингээд энэ аюу том юм мөнгөний хэрэгтэй шалгалт. Тэгээ ямар сайдаа маш нууцгдсан байж байгаа ч аваачд ингээд тагнуулууд нь аваачд өгчөж шít. Тэгээ энэ одоо энийг бол ястаа онцгой анхаарахгүй. Тэгээ би хэллээ шүү дээ. Одоо ийм байх юм бол энэ улс чинь 20 он гэх 30 он гэх нь алга болохгүй яах юм. Чих хурл дотор нь юм тагнуулууд ажиллаад байгаа чи яаж энэ улс явах юм бэ? Чи явах аргалгүй шүү дээ. Тэгэхээр Rio Tinto группийн Зис очир эрдэнэ группийн тэргүүн бас хэлэхдээ оюу толгойн гэрээнд ямар нэг өөрчлөлт оруулахгүй та бас аль түрүүнд хэлсэн тийм ээ. Гэхдээ бүр доромжиж хэлсэн байгаа. Бүр нэгч цэг нэгч таашлал бүр нэгч цэг өөрчлөхгүй гэж байгаа байхгүй юу? Хэрвээ одоо наадхыг чинь их одоо саяны тавигц улсууд бол чадахгүйгээр улсууд харагдана лээ л дээ. Хэрвээ одоо айхтар мундаг прокурор мөрдөн байцаагч нар энэ төр бол юу энийг ингэж даврааж явах зүрх шууд баримтчлаад ирэх шүү дээ гавлаад. Тэгээд шалгах хэрэгтэй шүү дээ. Чи юу яриад байгаа юм гээд. Тэгдэг төр алга байна л да хөвгөө. Хоёулаа өмнөх дугааруудаар таныг улсын хуралд сууж байхад за юу хэлж ямар асуудлыг шүүмжилж исэн зэрэг асуудлуудыг за ярилцлаган дээр ихээхэн ярьсан. За ингээд өмнөх ярилцлагуудаа эргээд нэг харахад ер нь 2009 он за таныг улсын хуралд байхад хэлжсэн зүйлүүд өнөөдөр бас биелээ болоод байгаа. Бүгд биелээ болсон миний ярьсан бүх юм. Энэ оюу толгой, энэ улс төрийн байдал энэ төр бол яг юм болно гэдгийг би мөн ч ярьсан. Тэгээд яг тэр үед миний ярьсан юмыг уншдаг, тэг юмыг зүгээр ойлгодог бас улсаа гэсэн бодолтой шитгэлтэй тийм хүмүүс бол одоо санаж байгаа. Зүгээр энэ эх орныг хөгжүүлэх сонирхолгүй, иймээр нь байлгах, тэгээ дундаас нь өөрөө нэг амин хувийн ашиг олж явах. Тэгээ одоо энэ фэйсбүүкийн араас өөрийнхөө нүрийг ил гаргаад ирэх тийм зөвөрөх зориг байхгүй. Ийм хулцгар өөдгөө нөхдүүд одоо энийг ч ингээ өдөөн турхираад одоо ингээд байна шүү дээ. Тийм шудраг улсууд юмаа хэлж ерөөсөө чадхаа байчихдээ шүү дээ. Хэлэхээр л доромжилдаг. Доогоор нь коммент бичиж хэлдэг. Энэ ер нь үнэн үг илэрхийлсэн хүнийг намаас хэрхэн хавчдаг вэ? Хавчлгүй байдаг тэгэл хавчууд би хавчигдал тэгэл алга болоо хэвчээ. Ер нь яг энэ үнэн үг хэлэхлээр ямар нэгэн дарамт шахалт ирдэг учраас ер нь улс төрчид бас үнэн илэрхийлэх нь ховор дотроо хадгалаад явдаг юмрхаа. Чи одоо намын нэрийн өмнөөс гарчгаад би тий ингээ олон юм яриад чи намын энэ үжил бодол намын нэгдсэн бодлогыг бити ингээ зөрөөд хэлдэг гэдэг юм л да. Намын үжил бодолтой зөрчилдөд байх юм чи. Намын үжил бодол гэдэг чинь нийт намын одоо тэр бүлэг хамт олонны санаа сэтгэл дээр тулгуурлаж бодлого явагддаг болохоос биш. Дарганы үг хэлээл тэгээд тэр намын бодлого болчт юм биш шүү дээ. Яг ийм бодлого энэ баяр дээр энэ инх баяр дээр
явагдсаар гад энэ улс чи юм болчиход байна шүү дээ. Тэд нар чинь тэр бус улсуудаас мундаг улсууд биш шүү дээ. Зүгээр л нэг Баяр гэдэг нэртэй Монгол хүн. Инх Баяр гэдэг нэртэй Монгол хүн шүү дээ. Их тийм тасардсан одоо толгойтой улсууд биш шүү дээ. Хэрэг тийм байсан бол энэ улс өнөөдөр юу гэж юм байдгийг. Тийм учраас наад оюутлагч одоо бүр ингээд улам заваарлаа л та. Тэр олон улсад шившгээд ийл. Одоо энэ наад чи ингээд удахгүй ингээд барууны сайтууд дээр ингээд гараад ирнэ. Магшны ууц нэг алдагдчих юм байна гээл. Тэгээд нэг онохгүй 90 тоног удирдлага дээр очсон багтай хаа. Тэр ямар хурдан дамжуулж яаж аваад ч өгч байна энэ одоо ерөөсөө. Энэ нууц материал гэдэг юм яг. Тэг шалгалтын дүүнэл юм билээ л дээ. Шалгалтын дүн бас 90% байгаа гэдгийг. Тэгээ энэ одоо хэн орчуулсан яг уул уурхайн мэрэгжлийн хүмүүс эднэрт орчуулж өгсөн юм уу юу? Лавлын ажлын хэсэгт уул уурхайн англи хэлтэй хүн лав байхгүй тэрийг би сайн мэдэж байна. Ямар нэгэн хүн орчуулсан өгсөн байж таар. Тэд нартэй ярьсан байж таарна тий. Одоо манай байж байгаа тууцд нь байж байгаа гуруула хэлгүүн 3 хүн сууж байгаа шүү дээ. Бүр нэг нь бол бүр англи хэл байхгүй тийм ээ. Наад хоёр нь одоо хэр мэддэг. Гэхдээ яг энэ уул уурхай эмнэлгийн талын англи хэл энэ уул уурхайн талын англи хэлний тэр чинь шал өөр юм билээ. Тэр чинь зүгээр орчуулагч хүн мэддэг юм билээ шүү дээ. Тэгэхээр энэ нууцын зэрэглэлтэй дүгнэлтийг оюут толгойд аваачиж өгсөн хүнийг за эхний ээлжинд ерөөдөө хардж байгаагаар бол ажлын хэсгийг ахалж исэн. За тухайн үед дам бочор тэр биш дам байсан. Дам бочор цаана хин байгаа бас ашиг сонирхол. Мэдгүй энэ хоёрын цаана байгааг одоо би ястаа мэдгүй. Тэрийг л одоо тэгэл энэ тагнуулын байгууллага гэж юм байгаагаас цааш тэгээд эдгээр тэгээд одоо энэ бид нар хуулийнхаа байгууллагыг л найдаж харахаас өөр юм байхгүй шүү дээ. Тэгэл энийг илрүүлэхгүй одоо ингээд худлаа ингээд дараал энэ овшоор шиг ингээд чимээгүй ингэчих юм бол одоо бидний энэ боркороо шүүх авилгалтай тэмцэх газрын дарга маргыг сольсон энэ хуулийн шинжил нөгөө шудраг ёс тогтоох үлгэрийн далай боллоо л доо. За оюут толгойн асуудал дээр юм байт юм байна. Тэгэхээр улс төрчид оролцсон томхон эргүүдийг ер нь шалгаж илрүүлэх шаардлагатай. За авилгатай тэмцэх газрын дарга шинжлэгдсэн, солигдсон. Авилгатай тэмцэх газрын дарга ажлаа юунаас эхлэх ёстой гэж таарч байна. Одоо энэ одоо бүр хамгийн ихний том хэрэг бол энэ овшоор хэрэг байж байгаа шүү дээ. Тийм ээ? Одоо энэ л орно л гэж одоо энэ төрд гарч ирсэн улсууд энийг л эхэлж ярьсан шүү дээ. Өөртөө ч илрүүлээгүй. Тэгэл олон улсын энэ ерэн сурвалжлагч нар гаргаж ирэл манайхаас 49 хүний нэр ороод ирсэн. Нэг нь шалгасан юм алга байна өнөөдөр. Нэг нь шалгасан юм алга. Тэр дээр ихтэй бас л ярьсан. Энийг шалгахад тийм амархан биш ээ. Одоо нэг байж байгаа манай авилгалтай тэмцэх газрын нэг 25 мөрдөн байцаагч ерөөсөө энийг чадахгүй. Хилтэй ч юм байхгүй. Тэгээд энийг тэр гадны тэр офшорын групп тэр офшорын банкудтай харьцаа ямар яаж харьцах юм энэ энтрийн туршлага сайн судлаад тийм маш өргөн бүрэлдэхүүнтэй л орохгүй бол би бүтэхгүй гэж хэлээд байгаа шүү дээ. Эртэд бас л жийдэрээс энэ чинь бүр төрийн тусгай том комисс байгуулад хороо шүүхтэй, прокурортой, мөрдөн байцаагчтай энэ том төрийн хэн шалхороо байгуулад ингээд тэрийг энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл өөртөө одоо их том эрх мэдэлтэй боллоо шүү дээ. Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл хянаад эдний яг хяналтанд ор ингэж ажил 4 жил зүтгэхэд энэ офшорчд энэ төрийн мөнгө идсэн, энэ гарын үсгээр баяжсан энэ улсуудыг нэг юм илрүүлээд чадах болох байх. Тэгэхдээ өдөр шөнөгүй нойр олгүй ажиллана л да. Тэгэхээр өдрийн 8 цаг 2 хооронд ихчгээл хагас ертөнц цай өдөр энд одоо зугаалал боодог хийж идэл ингэчгээл тэгэл нэгд өдөр ирээл нэг 5 дахь өдөр хүртэл ингээд байх юм бол наад чинь хэдэн жилч үргэлжилнэ. Тэгжээт л одоо энэ улсууд чинь 60 гараа явцсан. Айгүй бол тэгээд хуулийн хариуцлага хүлээхгүйгээс уух гэдэг шүү дээ. Тэгэхээр шинэхэн даргын хувьд яг энэ олон ажлыг гүйцэтгэх яг шудраг шулан хүмүүн үү?
Гэхдээ тэр хүний чинь би танихгүй. Хинтээ аймгийн гаралтай хүн гэдгийг намтраас нь тэгээ сонссон. Хинтээ аймгийн гаралтай хүн гэж. Тэгээ одоо энэ манайх бол уг нь бол яг энэ цагдаад ажиллаж байгаа хүнээр авилттай тэмцэх газрын дарга тавих бол зарчмын хувьд бол буруу гэдгийг би бас герман хүнээс сонсч ирсэн юм байна. Энгийн хүн байх хэрэгтэй юм лээ. Хуульч хүн, зүгээр энгийн хуульч хүн. Тэгээд тэр доор нь ажиллаж байгаа улсууд бол ёстой жинхэнэ мэрэгсэн одоо зүгээр тийм гүйцэтгэх ажлын шугамар мэрэгсэн тийм улсууд доор нь ажиллах хэрэгтэй юм лээ. Тэгээд тэр даргалж байгаа хүн бол жинхэнэ тэр менежмент гэдэг юмыг зохион байгуулж явуулах тийм ур чадвартай хүн байхаас биш. Манайх бол одоо бүр дандаа цагтаагийн хүн авцас тавьсаар байгаа. Тийм ээ. Ерөөсөө яваагүй шүү дээ. Хамгийн ихний үнэ гадаадд чинь нас барсан. Ерөөсөө нэг ажил хийж амжаагүй гэж итэл. Ерөөсөө тэр контор өрөө таслагаар янзлж байгаа. Тэгээд тэр хүн нас барсан шүү дээ. Ямар одоо яаж юугаар нас болоо нас барсан юм бэ? Дараагийн сангаа аригчаага бас цагтаагийн хүн. Тэгээд нөгөө бие биенээ тэр Амрбат тэр хоёроо бие биенээ тагнасан жагнасан ирэхээр шоромж явж өгөөд тэгээд мултарсан тэр хүн цагтаагийн хүн биш. Гуравт нь бас цагтаагийн хүн биш. Гамболт. Энэ дөрөвт нь ингээ бас цагтаагийн хүн тавьчихсан. Би зүгээр яг тэр онл практикийн юуг бас Германы найз нөхдөсөө сонсож байхад тийм л учиртай юм билээ л дээ. Авилгалтай тэмцэх газар гэдэг юм ажиллах юм бол Их жаргал даргын тухайд ер нь ажлын дүгнж хэлвэл. Их жаргал чинь бас цагтаа. Ер нь ажиллаж чадв. Авилгалтай тэмцэх газрын даргаар. Өөрийгөө сайн хийсэн гэж юм лээ. Тэгээ авилгалтай тэмцэх газрын овшороос одоо 8 хүнийг яг ингээ илрүүлчлээ гэж 8 ч юм уу 5 ч юм уу 1 ч юм уу байхгүй тий. Чи сонссон уу? Сонсоогүй. Жидүүгээс хүн барьж аваад одоо шалгаад энэ хүн жидүү чинь байжээ. Өөрийнхөө одоо албан тушаалыг уруулан ашиглажээ. Энэ хоёр нөхөр гэдэг гисэн үү? Байхгүй. Харин тэгж ярих юм бол 10-аад хүнийг ань цайруулаад бараг сайшаах маягтай тэгээд суллаад явуулчихлаа. Тэний нэгэн тэр оюун хорлоо одоо баахан шонкор цасан хэрэгтэй. Манай Жин их хоёр тэр 270 хэрхийг шонкорыг шөнөөр зарсан байна энэ хүнгээ яриад байгаа шүү дээ. Тэрийг одоо шалгаж байгаа хүн ерөөсөө халга. Тэр итгэл одоо бүр улсын их хурлын гишүүн хүн их жаргалыг одоо миний найз сайн ажилласан гэж ярьж байна шүү дээ. Дэлгэр сайхан одоо би тэгээ яриад их хурлын гишүүн тийм хариуцлагагүй юм ярьж болохгүй шүү дээ. Авилгалтай тэмцэх газар энэ их жаргал миний найз маш сайн ажилласан гэж. Тэгж ярьж гоо найз байж болно л да. Гэхдээ тийм их хурлын чуулган дээр тийм хувийн тийм замраагүй юм ярьж болохгүй шүү дээ. Өөрөө офшорын нэрэнд татагдсан юм. Авилгалтай тэмцэх газрыг миний найз гэж үжидэг. Ажлаа өгөхдөө 33 их найдын талаар бас дурдаад амжсан их жаргал дарга. Юу гэнэ? 33 их найдын төгрөгийн талаар. Наад ч юм бол энэ ямар учиртай юм бэ? Аймаар одоо бүх идэж уусан бүх юмыг ингээ зайруулсан байхгүй надад чинь. Өршөөлийн хууль гэдэг юм гаргаад. Би ч болохгүй шүү дээ 33 их найдыг идсэн байгаа байхгүй. Хэдэн хүн нийлээд хичнээн объект ийдсэн, хэдэн төгрөг ийдсэн. Энийг наривчилж одоо энэ прокурор энийг сэргээгээд дахиж шалгаж болно гэж их бол өөрөө хэлээд байна л дээ. Яагаад ажлаа өгөхдөө дурдв? Өмнө яагаад хэлж болоогүй юм болов? Нэг жаргал дарга. Шалгаад явж исэн гэдэг л шүү дээ. Шалгаад явж исэн гэдэг л шүү дээ. Тэгжээтэл миний ажил би ажлаа хөлчлөө гэдэг л шүү дээ. Гэтэ яг энэ чи аргагүй л дээ. Яг ийм 33 тэрбум төгрөгийн эргийг илрүүлэхэд би харин хэлж шүү дээ. Одоо байж байгаа энэ орондоогоор энэ 25 мөрдөн байцах чадахгүй. Төрийн тусгай хэн шалах хороо байгууллаад бүр том наатрын чинь хороогоор нь орж иж бүр 300 хүний бүрэлдэхүүнтэй ч юм уу одоо бүр тийм бүрэлдэхүүнтэй. Тэгээ одоо мөрдөн байцаалаа. Хэргийг илрүүллээ. Тэгээ прокуронд нь хянууллаа. Прокурор нь шүүхэд өглөө. Тэгээ ингэж л энэ хятад шиг ингэж ажиллахгүй бол тусгай энэ хороогоор ажиллахгүй надад чи илэрх болохгүй шалгаж чадахгүй дийлэхгүй шүү дээ энэ олон хүний чинь. 25 хүн байгаа гэдэг одоо энэ мөрдөн байцаагч чинь авилгалтай тэмцэх газрын.
За улсын мөрдөн байцаах газар одоо бас тэгээд энэ мөрдөн байцаах газар чинь дотор их олон тэгэл тэр чинь онц хүндгийм дэрэгтэй тэмцэх тасах нь тэрийг л үйлчлээд яваад байгаас биш. Юугаа айл авилгалчтай ажиллаж байгаа уу? Цагдаагийн байгуулагч наад чи хүч нь хөрөхгүй. Тагнуулч хөрөхгүй. Тагнуулын мөрдөн байцаагч нар хэдэн хүн байдгийг мэдэхгүй байна. Хөрөхгүй. Тэгэхээр наа чи бүр энэ тусгай бүр маш том бүрэлдэхүүн үүсгэж ижил наатгаж хийхгүй бол яач явахгүй. Хэзээ жилэрхгүй наатгаж. За энэ зөвхөн ийм хоосон яриа болоод ингээ яваад байгаа үст одоо мөрдөж ин шалгаж шалгаж яваад ийцсэн. нөгөө гэмт хэрэгтэнгүүд чинь тэр Японы дом эзэн хааны хөлөө авалтанд очсон тэнд дайлуулаад явж штэ. 6 хуулцсан. Юу нөгөө хэрэгт холбогдох. Бүр дайлаганд орсон зур хөргөө бөөндүүлээл ахуулаад тэгэл явж илээ штэ. Монгол улсыг ийм болгож хийчихэд. Тэг мань мэт бол ичээд юу тийм хөлөө авалтанд очих нь гэдгээл гэрээсээ цохож чадмааргүй юм шиг санагдав юм. Яг энэ хариуцлага алдсан хүмүүсийг хариуцлага тооцоо гэх юм бол дахин сонгохгүй байх. За ингэхдээ тухайн хүмүүстээр хариуцлага тооцоолох хууль хяналтын байгууллагаар явуулах хэрэгтэй юм байна. Энэ хоёр намаачлаг хүн сонгож болохгүй. Энэ хоёр ч н одоо дээгүүр ингээд төрөвч нэг болцсон. Ерөөс ямар ч арга байхгүй болчиход байна шүү дээ. Тэгээ энийг ч Монголын ард түмэн одоо нэг юм жоохон ойлгоод байгаа шиг байна. Ялангуяа сүүлийн энэ 12-оос 16 онд Арчил намын хийсэн пакт байна, тийм ээ. Одоо тэр дахиад хэлхээс өөр зам байхгүй. Нэг ард түмэнд ойлгуулахын үүднээс 6 бондын мөнгө хайцсан бэ. Ашимын мөнгө хайцсан бэ. 414 төгрөг. Одоо тэр хөрөлт дагаатын тэнд барьсан байшингууд нэг ч хүн удалж авах Орсын юм тэнд байхгүй. Ингээд байгаад байна. Тэгээ энэ илэгдэл хоригдл болсоор айгүй сүлд нь аагтлаад энэ юу л болох вэ? Нөгөө олон автобус хайцсан. За тэгээ тэр баг цаасан мөнгө хэвсэн тэр нөгөө балаа нөгөө ингээд нэг юм хаа байна. Монгол банкны захирал байсан. Зол жаргал. Тэр нөхөр одоо хаана явна? За тэгэл үн докторжуулах хөтөлбөргээд Алтан үеийн засгийн газар үдээс баахан мөнгө тараасан шүү дээ. Нефтнийхэнд өгсөн, мах ноосныхэнд өгсөн, ноолорыхэнд өгсөн. Одоо энэ нэрийн төрийн мөнгө цуглаж байгаа мөнгийг бол нэрээ ёстой нэг гарын 5 салаагаар урсгаж шүү дээ. Энэ нэг наад нэгтүүч. Тэгээ одоо дахиад өрсөлдөн сонгуульд гэл одоо ингээл бүр хөдөө орон нутгаар шүү дээ. Юм тараагаад ерөнхий сайдаас авахлаад ингээ яваад байна л та. Тэгээ энэ одоо энд болж байгаа үйл явдал энэ нөгөө энэ үн нэмэгдэх тухай илүү дахиад ярих уу? За тэгэхээр тийм учраас ажиллахгүй нэ. Яриага үргэлжлүүлээ хоёлаа. Тэгэхээр танаас энэ асуултыг яагаад асууж байгаа вэ гэхээр иргэдийн амьдралтай ойрхон заруу бараа бүтээгдэхүүний үнийг бас ойрхон хүний хувьд асууж байгаа. Ерөн сүүлийн үед өргөн хэрэглээний за хүнсний гол нэрэн бараа бүтээгдэхүүний үн за шатхан гээд үн нэмэгдээд байна. Уг нь бол одоо нэмэхгүй гэсэн шүү дээ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт их олон том амлалтууд мөрийн хөтөлбөр нэгдүгээрт эдгээр гаргасж олон дүм танилцуулсан. За хоёрдугаар 12-оос 16 онд Арчил нам маш их мөнгөний сүйтгэл хийсэн. За энээсээ болоод Арчил намыг 9 хүнтэй болж хувирсан. Тэгээ ихэнх нь тэгээд ингээд одоо өөр нэг өх нам байхгүй юм чи яах вэ? Тэгэл энэ хоёрт л өгж явах хэрэгтэй юм шиг л нөгөө Монголын ард түмэн тэгэл өгсөн л дөө хөрх юмтан. Тэгээ 65 болгон гаргаад ирсэн. Би ярьж 2000 онд бас нэг 72 суудлыг гаргаад ирсэн шүү дээ. Зориг өргөдөөд. Тэгээ Арчил намын чинь нэр унаад тэгээд ингээд юу яасан. 72 суудл авсан. За тэгээд тэр 72 суудл авснаас хойш энэ Монгол улс үнэндээ гол даргын одоо буруу удирдлагаас болж завхарлах явдал тэндээс эхлээл тэгэл өнөөдөр 19 он хүртэл ингээд завхраад нөгөө нэг залууч бэлдсэн залуучууд нь одоо бүр өөрснөөс нь амар болцсон. Ийм болчиход байж юм л та. Тэгээ одоо энэ юмны үн нэмэгдэнэ гэж энэ бол одоо ерөөсөө бүр замбраага алдсан. Тэгээ эцэд би нэг телевизээр нэг одоо намайг энэ саашлаар их гоё шоолж ин л та. Би махны үн
нэг 3 хавирга нэг ганц хавирга аваад 3 хуваалгаад авахд килограммын 12,000 төгрөгөөр авлаа гэж би ярьсан. Тэгээ би нэг талхны үн 1200 болсон гэд тэр 1200 төгрөгтэйг андуураад 12,000-аа 1200-гээ хэлчихэл дээ. Тэгсэн чинь намайг чинь нөгөө нэг хүний үгний хөөн дээр одоо намайг муучлах гэдэг юм уу, гоочлох гэдэг юм уу тэгж хэлж ийн л та. Талх бол өнөөдөр 1000 ноднон 1100-ээс энэ жил 1200 болцсон байж байна л да. Би зүгээр атар талхаар жишээ авч ярьж байна. 2018 оны 7 сард 100 төгрөгөөр нэмэгдсэн байна. Энэ талхны үн. За одоо өнөөдөр өхрийн цул мах бол 14,000 төгрөг байгаа байхгүй юу? Тийм ээ мах. Өхрийн цул мах. За хоньны цул мах 11,800. Хоньны мах эзэс ингэж 11,800 хүрж байгаагүй. Өхрийн мах ч гэсэн 14,000 хүрж байгаагүй. Яманы мах 8,400. За энэ яманы махны үнний нэмэлт бол энэ ноднгийн хятадуудын мах бэлтгэлтэй холбоотой юм аа. Энэ жилийн энэ мах ингэж өсдөг нь. Тэгэхээр энэ төр юун дээр алдаж ийнэ гэхээр зэрэг хятад руу ч бай, Орос руу ч гаргадаг махныхаа үнийг бол бид нар аль болох өндөр үнэтэй гаргахыг хичээх нь төмөн зөвлөлтөө. А дотооддоо хэрэглэх манай жилийн хэрэглээний махны одоо тоо байгаа юм. Тэр махны үнийг дотоодынхаа одоо өөрсдөө хөдөлмөрчид зориулаад үнийн зохицуулт хийгээд хямд үнэтэй зохицуулж өгч л чадахгүй ийм л засгийн газар байгаад байгаа байхгүй. Жилдээ уг нь 10 сая мал дотоодынхоо хэрэгцээг хангана гэж яриад байдаг. За 10 сая ч бай, 5 сая ч бай. Хэд байх нь хамаалга. Өөрсдийнхөө одоо хүмүүсийн энэ махны үнийг л энэ 14,000 биш. Энэ одоо бүр 5,000 хавцал барьж явах тийм чадвартай тийм одоо менежмент хийж чаддаг засгийн газар л ажиллах хэрэгтэй шүү дээ. Би зөв яриад байна уу? Буруу яриад байна уу? Хятад руу бол хэдэрч өгч ирсэн хамаалга. Яманы махыг өстой 8,400 итгэл 80,000-аар өгч ирсэн ч хамаалга ба шүү дээ. Гадагш нь. Дотоод тэгээ энэ нөгөө одоо энэ манай малын гаралтай түүхийн эдийн үнийн бодлого шиг хятадд л барьж шүү дээ. Тэр нь энэ мэдэгдэж байна. Одоо ингээд энэ яг энэ чигээр энэ намар 19 оны намар ноднгийн шиг хятадд мах бэлтгэл рүү орчих юм бол бид нар хойд жил бол өхрийн цул махыг 18 юм уу 19,000-аар авахаар байна. Одоо эх жил бүр улам их авах хятадын махны хэмжүүд тэгж ярьж байна гэж байна. Ёстой ашигтай байна гэж Монголоос авсан мах. Тэрс дутуу болгоод тэгээд хагас боловсруулсан бүтээгдэхүүн гэж хэлээ гаргаад гайлынханд хагуул өгөөл ингээл гард юм шүү дээ. Тэгээ энийг бол зохицуулж барьж авч чадахгүй шүү дээ монголчууд. Төр засаг тэгж ажиллахгүй шүү дээ. Ингээд бид нар бүх түүхийн эдийнхээ үний бодлогыг хятадд бариулчихжээ. Тэгэхээр иргэдтэй бас ойр өдгөө ер нь иргэдийн худалдаа авалт ямар байна? Ер нь хамгийн хямдхан чинь л одоо наран тул худалдааны төв дээр бүх юм л одоо хамгийн хямдхан л гэж. Би энэ наран тулын талаар хоёулаа дараагийнхаа нэвтрүүлэг дээр би энэ ард түмэнд бүр нэг ойлгохтойгоор ярив. За юу. Энэ наран тул дээр юмны үн ямар байдгийг энэ бусад худалдааны төв дээр ямар байдгийг манайхаас аваад явсан барааны үн хар хангаад хэдэн төгрөгөөр очдгийг тэгээд малчтын гар дээр хэдэн төгрөг болж очдгийг энэ үнийн зохицуултыг би өөрөө гав ганцаараа одоо ингээд нэг юм чадах ядан барьж байгаагийн хувьд энэ иргэдэд нэг ойлголт өгье гэж би ингэж бодод. Зөв. Бүр сайн ойлгохдохоор нэг сайн яриад өгч. Тэгээ энийг хоёлоод ингээд тустай ярив. За ингээд одоо бид нар ингээд байж итэл би ч н одоо ингээд энэ юмны үнийг одоо энэ наран тулын чинь түрээсийн үнийг нэмэхгүй гэж одоо бүр аминдаа их олон жил зүтгэдэг хүн байхгүй юу. Тэгээ янз бүрийн аргаар ингээд нэг юм тогтоон бариад. За тэгээд ингээд байжсэн чинь нэг одоо нэг аимшигтай хууль нодон гаргаж байгаа засгийн газар. За. 2018 оны 6 дугаар сарын 20-ны 182 дугаар тогтоол гэж. За энэ одоо юу вэ гэхээр зэрэг газрыг бүсчилж хуваагаад бүсчилж хуваах.
гэсэн байна. За тэгээ газрын үнэлгээний тойрог, зэрэглэл, бүс, суур үнэлгээ, газрын төлбөрийн хэмжээг тогтоох тухай гэсэн. Ийм хуулийг 18 оны 6 сарын 20-нд гаргачих 182 дугаар тогтоол. Тэгээ энэд 2019 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ гэд ийм хууль гарсныг хэн ч мэдээгүй байж итэл энэ жил одоо энэ жоон газартай улсуудыг сандаргалд оруулсан 3 дахин нэмсэн. Үний. Хэн энэ дээр манай наранд бол ороод ирж байгаа байхгүй юу? Бид нар чинь одоо энэ чинь жил 100 гаруй сая төгрөг улирал 100 гаруй сая төгрөг төлдөг газрын төлбөр төлдөг улсууд 3 дахин нэмэх чинь одоо 300 гаруй сая төгрөг өгнө шүү дээ. А энэ бол одоо энэ компани дээр нэмж байгаа юм уу гэд хүн бол ингэж хараад болж мөн наран тул сайхан сан бүү хохно гэд алга ташмаар юм шиг санагдаж байгаа байна. А яг эцэстээ бол нөгөө төрөөслөгч өөргөө худалдаа эрхлэгч нэр дээр л бууж байгаа байхгүй. Энэ ийм одоо газрын төлбөрийг ингээд дүүргээр өөр. Тэгээ энэ ч одоо бүр нөгөө өмнө говийн ашигтай газрууд хүртэл бүр орцсон байна. Тэгээ газрын үнэлгээний тойрог гэсэн баг. Нэг ийм зэрэглэл бүс гэж байгаа юм. Бүс гэхэр ингээ хөдөө орнуудад тэгээ хаал ашигтай одоо нэг ийм жоохон газар байна. Тэрний төлбөрийг 3 дахин нэмжихтэй энэ төлбөр иргэдээр буухаас өөр ямар ч арга байхгүй. иргэдийн нуруунд дээр ачаа бол. Иргэдийн нуруунд дээр л татвар буун шүү дээ. Өөр ямар ч арга байхгүй. Ийм одоо хууль хийсэн байна гэж. Нөгөө Монгол ардын нам маань нэг төрний ямар ч татвар нэмэхгүй гэсэн улсууд чинь уг нь мөрийн хөтөлбөртөнд тийм зүйл байна. Тий. Тэгсэн чинь бүр ийм шин юм гаргаж ирээд одоо ингээд төсөв бүрдүүлж байгаа сайн юм байна л да энэ. Гэхдээ тэгтэр бол энэ орж ирсэн мөнгөө өдөр зөв зарцуулах юм дээр ерөөс анхааралтай байхгүй. Одоо тийм нэг хүн очсон танад одоо тийм юм барьж өгнө, ийм юм барьж өгнө гэдээ одоо төсвийн хуулиас гадуур одоо тийм юм яриад явж штт сонгуулаар. Нөгөө их хурлын гишүүдэр мөн тэнд хоёрын бэлэг битаа данх ерөөс тараахгүй юм алга. Хүүхдийн тоглоомч хүртэл тарааж байгаа шиг. Одоо ингээд дахин сонгогдох юм гинэ. Тэгэхээр чинь одоо түрээс ингээд за нэмэгдчихвэл юм бараа бүтээгдэхүүний юунаас нэмэгдэнэ. Ингээд иргэдийн бас худалдаа авалт багасаад ирнэ. Улам л юм үнэтэй болж ирэх юм. Одоо иргэдийн гар дээр бол ерөөсөө тийм мөнгөний хоригдлолтой хүн ерөөсөө баг үндэ халга байна. Одоо би энэ өглөөний мэдээ Монгол телевизийн мэдээ ТV 9 байв. Монголын нийт хүн амын 63% нь ядуу байна гэж. Ингэж уншиж ил. За тэгээд ингэ байж итэл чинь нөгөө 5-7 ноогдол ашиг 1 сарын 4-нд манай Монгол улсын ерөнхий сайд өгнөө л гэдээсэн. Бүр яаралтай өг одоо гав үйгэж нөгөө тэр хин хаа байна. Тэр ажилдаа хурдаа орон төр гэл одоо ингээл тийм ээ. Ингэжсэн хүн чинь 5 сарын 1-нд боллоо. За энэ хооронд ямар үйл хуур мэхлэлд явагдсан бэхээр нөгөө дансаа нийлэх гэж хүн болгон 5,000 төгрөг тушаацсан. Хідэн хүн 5,000 төгрөг тушаасан ч өдгөр бүүмд. Энэ 5,000 хаа яваа бүүмд. Энэ тэгээ Монголд одоо ил тод гэж юм ерөөс хаалга. Ерөөс нь уг нь бол энэ Монголын ард түмний нэг ганцхан хүсэж байгаа юм байна. Ерөөс нь нэг л юм байдаг. Ил тод байгаад өгөөч л гэдэг. Энэ улсыг засаг төрийг. Ил тод байгаад өгөөч л. Энэ юм ил тод байвал одоо бид нар болно болчих гээд байна гэдэг. Тэгснээс өөр идэж ажлын байр нэхэд байгаа юм алга, мөнгө нэхэд байгаа юм алга, тийм ээ. Янз бүрийн юм шаардаад байгаа юм алга. Энийг төрийн явагдаж байгаа үйл ажиллагааг ил тод болгоод өгөөч гэдэг мөн ч олон жил гуйж ин тэгээд үгүй юм аа. Саяны миний хэлдэг жишээ нь энэ л дээ. Энэ нууц тогтоол, энэ нууц биш ч дээ. Энэ тогтоол гарсныгаа тэг олон түмэнд эртгэн шиг танилцуулж явах нь яасан. Тэгээ 1 сарын 1-ээс мөрдөд эхэлсэн чинь нөгөө бүх хийсэн гэрээ хүчингүү. Тэг юун төлөө гэрээ байгуулсан. Тэгээ төр дээрэмдэж ингэж
юу яах болохоор тэр гэрээ хүчингүй. А бид нар юу татвараа багасгана гэд бид нар ингээд гэрээгээ бариад дайрах юм бол төгөлд наад газар чинь хураана гэдэл тэгэл уртаас ингэх юм шүү дээ. Засаг болохоор ерөөсөө шууд иргэдийг одоо дээрэмтэл ингээл дээрлэхэл. Энэ иргэдэгээ дээрлэхдэг ийм төр Монголоос ерөөсөө алга илэг барьдаг. Одоо энэ Монголын ард түмний илэг зүрхийг ер нь өөр юм шиг эзэмшиж шүү дээ энэ улс төрчид. Уг нь бол иргэд нуруунд дээрх ачаагаа хөнгөлүүлэх гэж энэ намыг сонгосон байтал нуруунд дээр нь улам ачаа нэмээд идэг. Энэ бол иргэдийн өөрсдийн сонголт. Одоо өнөөдөр бас буруу юм сонгочээ гэдгийг бас би ярьж чам хэлсэн шүү дээ. Тогтох сүрэнгэд нэг нөхөр 50% дээр явж ийн гэдэг бүлгийн хорол дээр донгосоод ирсэн шүү дээ. Тэгсэн чинь өчтөр болсон чинь 24% болцсон юм жил. Тэг ямар ч баримжаа байхгүй эдний нэг тоо. Би одоо ардсан намыг яриад хэрэг алгал да. Энд чинь ардсан нам чинь нэг ёсвөл байж байгаа хоёр нь одоо нам байгуулна гэдэг ингээд их хурлынхаа гишүүн хийж ажлыг хийдгүү. Нэг орж ирж ярихаар нэг нас барсан хүний тухай ярьж баахан сенсац тэгдэчгээл тэгэл тэнд явал одоо дээр нэг дуучин нэмж авсан ингээд тоглолт хийгээ явж шít. Концерт тоглоод дуулаад нам байгуулж ийн гээд тэгээ хөдөөний хөдөлмөрчдийг одоо ингээ уруу татаад тэгээ одоо ингээ манай завханд одоо хүмүүс над руу ярьж байгаа энэ 3 хүн чинь нам байгуулаа явж явах энэ танаа дүүч одоо дотор нь явж явах шиг намын дэмжигч болон гишүүнчлийг бүртгэл явагдаад байна. Завхан гишүүн дуудуулаа нөгөө за ийм шаардлага тавьж ийн гэж энэ эрэгтэй иргэний өмнөлт гар утсаа авцраа гэсэн байна. За дэмжигч болох юм бол чамд 20,000 төгрөг өгнө. Энэ шинэ нам гэдэгт илсэх юм бол чамд 60,000 төгрөг өгнө гэж. Ингэж амласаа энэ одоо зөв юм уу? Чааш нь хэлж өгөөч гэж. Одоо энэ хүний иргэний өмнөлтийг гар утстай авч бүрдгээд явж штэ эдгээр чинь. Тэгээд дараа нөгөө энэгээр нь эдгээр чинь нөгөө мөнгө тараадаг. Тэгээ хүн дутуул ачдаг. Одоо энэ ийм нөгөө хорон санаагаа хийгээ явж штэ. Одоо энийг манай сонгогч нар бол за ийм л юм туурдах юм бол одоо тэгээд тэр 20 онд алга болно гэдэг бол үнэн болох гэдэг шүү. Тийм учраас энэ хоёр талаад санал өгж ирээс болохгүй. Тэгээ эргэж холбогдно гэсэн гэж байгаа юм. Энэ завхны улсуудын чинь надад ингэж ярьсан шүү дээ. Ярьж штэ. Ховдод бас яг ийм яриа явж байна гэж. Миний бодлоор бол энэ Батцандан энэ Завхлан хоёрын бол ааш зам бол эзэж таарахгүй хоёр хүн баггүй. Энэ хоёр хүний зан ааш нийлээд тэгээд энэ улсын хөгжлийн ярина ёстой гонжин жоо. Би энэ хоёр хүний зан аашиг хоёулангийн мэдхийн ерөөс таарахгүй энэ хоёр. За юм байна. Өөр юу вэ тэгээд? Тэр хоёлоос за энэ асуудал дээр ер нь зөв юм уу гэсэн асуултаар иргэд танд хандсан байна л да. Та энэ дээр бас хариулахгүй. Ямар яг энэ 20,000 төгрөгөөр бүртгэн иргэнийх нь үнэлэхийг авчир гэсэн гэж байна. Буруу шүү дээ. Одоо наадах чинь наадах ч одоо хуйлтай дүрмтэй төртөө улс бол их хурлын дарга зандан шатар наадах наад улсуудын шин татж авцраад бойл гэ зогсоогоо. Энэ чинь одоо намын хуулийн сурталчилгаа хийх энэ их хурлын гишүүн хүн одоо энэ хуралдаа суучих хэрэгтэй биз дээ. Тэгээ энийг одоо энэ болиулах хэрэгтэй байхгүй энэ их хурлын дарга. Энэ аль байнгын оронд хариалагддаг тэр байнгын орооны дарга нар энэ улсуудад арга хэмжээ авах хэрэгтэй шүү дээ. Буруу шүү дээ. Энд ч одоо буруу юм хийгээд байна шүү дээ. Чи би яг буруу гэж яриад байхгүй юу? Зөв юмыг бол одоо бид нар яриад явах уу? За тэгвэл энэ асуудлын тухайд юм байж. За хоёул дараагийн асуудал Хинтээ аймгийн нөхөн сонгуулийн талаар болно болохгүй хойшлогдохгүй гэсэн асуудал мессеж их явах бол юм болсон зүйтэй болохгүй 2000 дараагийн сонгуул хүртэл байсан зүгээр. Гэхдээ одоо энэ 64 судалтай нам бол нэг судалтай судалгүй. Яг тэгээд хэрвээ яавал тэр Оюнбаатар нь гаруул харин Арсан намд нэг хүн нэмэгдээд ирүүл харин яг тэр бүлэг бас болж чадахгүй юм бэл л дээ. Ерөн зөвөр би тэндээс сонгогдож ирсэн хүн бол
За жишээ нь хөрс үг сонгогдоо гэж бодъё. Хөрс үг сонгогдлоо, энд ирлээ. Хинтээ аймгийн төлөө юу ч хийхгүй. Ерөнхий сайдын ажлыг л хийн шүү дээ. Энд чинь ерөнхий сайдын ажил дийлдэхгүй их ажил байж байгаа байхгүй юу? Нөгөө Эрдэнэтийн 39%, Эрдэнэтийн 51%. Тэгээ чи өөр энэ чи шудраг хэсэг тогтооно гэд баах юм ард түмний өмнө амлалтсан байж байгаа шүү дээ. Тэгээ тэр ажлаа л хийн. Тэгэхээр хинтийн төлөө их хурлын гишүүн болоод юм хийхгүй л дээ мэдээж. За гэтэл хажуугаар нөгөө нөхөр чинь буруу болчихжээ. Сэргээл гинэ. Их хурлын гишүүн нэг гисэн нэг өнөр өргөдлөг үлдсэн ингээ явж идэг. Тэ? Тэгээ энэ монголч ерөөс их зах замбраа гэж ерөөс юм алга. Хууль дүрмж гэж юм алга. Уг нь байгаа юм. Уг нь байгаа шүү дээ. Тэгээ энэ юм ерөөс хэрэгжүүлдэг тийм хүн гэж ерөөс алга. За тэгэл одоо бензиний үн яг хэн шөнийн дотор 100 төгрөгөөр нэмчихд манай энэ монголчууд үгүй чимээгүй л байж байгаа юм. Бүр одоо ингээд тэгжил ийдэг гэсэн шиг. Яг юм хандлагатай. Тэ? Үгүй юм сони болсон юм аа. За би одоо эртээ дахиад хэлсэн энэ хурцын энийг хийсэн шүүсэн хэрэг тэгээд тэр зориг агшны амиг хүнээс ингээд тэр орон чимэг тэрний 2 хүн биш үү? Тэр хоёрыг одоо ирүүдэн шүүсэн, яргалсан, тамлсан энтергээд одоо нэг ийм кино үзүүллээ гэдэг нэг ярьлаа шүү дээ. Тэгээ энийг бол би одоо дахиад хэлэхэд хэрвээ одоо их дүрмтэй одоо төрн одоо төр шиг ажилдаг ийм улс бол их хурлын гишүүдээр энийг үзэж явах нь бол тэр хүмүүс нь биш л дээ. Энийг бол тэр хүний эрхийн үндэсний комисс гэж олон улсын байгууллагыг төлөөлсөн нэг Бямторж гэдэг нэг хүн байгаа юм. Тэр хүний толгойсон тэр баг л энийг л одоо үзэх хэрэгтэй байхгүй. Энийг үзээд энийг одоо тэр энэ киног тэр Бямторж тэргүүлж ирээд тэгээ тэр орлогч ч байдаг юм уу юм бидгийг тэр Бямторжийн дор хэдэн хүн ажилдгийг тэр хүмүүс одоо энийг албан ёсоор үзэх ёстой улсууд нь тэднэр. Тэр хүмүүс үзээд засгийн газар их хурл тэгээд одоо дээж юу улсын прокурор тэгээ энэ одоо тагнуулын төв газар тэгэл энэ мөрдөн байцаах газар тэр энэ хүмүүст албан ёсоор энэ одоо олон улсын байгууллагыг төлөөлж албан бичгээ өгөөд албан ёсоор хариуг нь аваад тэгээ одоо ийм болжээ гэдгийг одоо олон улсад явуулах хэрэгтэй байхгүй. Манай улсад хүний эрх дээдэлж хүмүүнлэг ард нийгэм байгуулна гэсэн улс ийм хууль ус юм хийж хүн амтныг хилс хэрэгт гүтгэж энэ чинь хилс хэрэгт гүтгэхэд тэгээ ирүүдэн шүүж тамлсан байна. Ийм хэлбэрээр гээд одоо ингээд бүр хэлбэрийн заагаад ингээд одоо Бямбатаржи хийх ёстой ажлыг энэ Бацаандан одоо мөн л орцсон одоо нөгөө болд орцсон явж явах юм. Тэгэхээр энэ манайд одоо ерөөсөө энэ их хурлын гишүүн хүмүүс юу ч хамаагүй хийж болно гэсэн нэг ийм ойлголт энэ 16 оноос хойш бүр хэрэг сэтэрлээ. Тэгээ энэ их хурлын гишүүднэрт одоо тооцдог ярьдаг, хэлдэг ч хүн алга, ярьдаг ч хүн алга юм хэлээд эдгээр ард түмэн шүүмжлэлийг тоож байгаа ч юм алга. Тэгэл өөрсдөө нэг баахан хөлсний бичээштэй магтуулаад их оронч гэж өөрсдөө дуудуулаад өөртөө болохоор хууль ус юм хийгээл тэгэл хамгийн үнэтэй орон сууцанд одоо ороод ингээл явж штэ. Тэгэд энэ чинь шудраг ёс гэх юм тэгээд. За тэгэхээр нэвтрүүлгийн цаг бас дуусах тийш ханд чинь хоёулаа бас нэвтрүүлгийг эхэлснээс хойш оюу толгой завлагтай тэмцэх газар бараа бүтээгдэхүүний үн 33 их 80 төгрөг зэрэг сэдвүүдийн хүрээнд хоёулаа ярилцлаа. За нэвтрүүлгийн төгсгөл би танаас асуухад за улс төрчид орсон томоохон хэрэгүүд улсын хурлын гишүүд ихээхэн холбогдсон цаагаараа холбоо сүлбөтэй байдаг ийм асуудал байгаа. Тэгэхээр ард түмнээс өнөөдөр сонгосон төр иргэний гүр болох ёстой улсын хурлын гишүүн гэж хэн бэ? Энэ асуултаар хоёулаа ярилцлага дуусгах. Гэхдээ улсын хурлын гишүүн чи уг нь ерөөсөө 2-3 хүн өргөтэй юм аа. Нэгдүгээр тэр нэг хэсэг бүлэг ард түмнийг төлөөлөөд тэгээ энд хурж ирж суугаад тэр ард түмний төлөө энд үгүй тэр ард түмний үгийг энэ чуулганы тангим дотор илэрхийлээд нэгдүгээрт.
За хоёрдугаарт энэ улсад болохгүй байгаа энэ хуулиудыг өөрчлөх, өөрөө хууль санаачлах ийм имийг одоо хэсэг бүлэг одоо бидний ярьж байгаа фракц болоод тэгээд дөрвөлээ юм уу тавуулаа нийлээд за ийм юм болохгүй байгаа юм байна гэдэг ингээ хууль санаачлах хоёр дахь нэг юм үүрэг ирэх байна эднэрт. За тэгээд энэ батлагдсан хууль энэ их хурлаас гарсан тогтоолыг өөртөө эхлээд одоо бүр маш сайн ойлгох хэрэгтэй уншиж танилцаад ялангуяа тэр боловсруулаад хилцэж явах үед нь өөрийн болтгод одоо бүр уншаад одоо бүр энэ хууль чинь бүр ингээд энэ үгэн дээрээс болж ингэж буруутаад байгаа юм байна. Ингэж буруутснаас болоод ард түмэн хохироод байгаа юм байна. Энтергээд ингээд энэ хуулиа янзалж засах одоо хоёр дахь том үүрэг нь. За тэгээд гарсан хууль тогтоомжуудыг тэр өөрийнхөө сонгогдсон ард түмэнд очиж танилцуулж, ухуулан таниулж, ярьж, хэлж өгч. Ингээ иргэн бол ойлгохгүй шүү дээ ганцхан яриад ерөөсөө ойлгохгүй. Хидэн одоо давтаж бүр наривчлан одоо манай тэр Үнэн Баазын намын Отгон Баатар шиг бүр нэг үрчлэн одоо бүр ингэж хэрэгжүүлнэ. Ингэж ийм зарчмаар бид нар энийг ингэж боловсруулсан юм а гэтэл нь одоо ярих хэрэгтэй байхгүй. Одоо ийм үүрэгтэй л улсууд. Гэтэл одоо ерөөсөө өөрсөндөө зориулж хууль гаргана. Өөрсдөө хүмүүсийг томилох болохоор бүгдээрээ цуглаад өрөөд ирнэ. Нэгнийхээ мууг үзэх болохоор бүгдээрээ цуглаад ороод ирнэ. Тийм ээ? Тэгэл ерөөсөө бүгдээрнгийнх нь хамгийн том гол амбиц өвчин бүр хизээч идэхгүй тусцсан өвчин нь сайд болох. Сайд болж дээр нь яамд ориорлогдсон нэг 60 тэрбум ч юм уу 120 тэрбум ч юм уу тэн дээр нэг жоо ахиухан мөнгө нэмж аваад тэгэл тэрийг л одоо тендер болгож тэндээс дундаас нь олж авах хамгийн гол зорилго нь тэр. Шолоохон хэлэхэд. За. Ийм л юм хийж ийн тэгэл сандал ширээний төлөө энэ Монгол Ардын нам чинь бүтэн 3 жил үзэж тарлаа шүү дээ. Тэгээ одоо дуусааг бол шинжтэй юм байна. Одоо мэдхгүй тэгээд яг энэ чигээрээ бол одоо энэ Монгол Ардын намын мөрийн хөтлөөр биелэхгүй юм байна. Тэгээ одоо энэ Монголын ард түмэн 28 жил гэж яриад байдгийг би бол 30 жил гэж ярьдаг юм байна. 90-92 оны хооронд Бямсурангуй энэ Монгол улсын төрийг засгийг удирдсан шүү дээ. Тэр Даваадаржин Гамболд гэдэг хүн тэргүүн шадар сайд, Дорилог Зөв гэдэг хүн бас шадар сайд болсон. Тэгээ энэ одоо хамгийн гайтай лайтай юм хийсэн засгийн газар чинь энэ байхгүй. Тэг Монгол төрийг цаас болгосон. Байгаа жоо алт илэрээр нь тоглолцсон. Ингээ Монгол улсыг бүр илгээр нэвтүүлсэн. Тэгээ 92 онд энийг засрангуй хүлээж авсан. Ингээд одоо тэгээд 92 оноос хойш засрангуй нэг 4 жил ажиллахдаа энэ байгууллага хоорондын өрийг нэг 0 тэглэж нэг амьсгаа ахуулсан хүн байгаа юм. Шинээр одоо ажлын байр бий болгосон компаниудаа нэг татвараас 100% хөнгөлж хүлээж өгж нэг 4 жил ажил тэр хооронд нэг хэдэн компани хөл төрөө босч авсан. Төрийн байгууллагууд хоорондоо нэг өргүү болж авсан. Тэгээ нэг тийм сайхан урамтай ажил хийчих ерөнхийдөө ерөөсө гарсангүй дандаа суудл сандлын төлөөх тэмцэлдийн хийдэг л ерөнхий сайд нар гарч ирээд одоо сүүлд рүүгээ бүр айгүй муухай нэг ард түмнийг ингэж татан оролцуулж ард түмэн тэр хөтөн жагссан энэ төр гэл одоо ингэж яриад их юм. Баахан мөнгөөр жагсаачаад ийм зав юмнуудаа одоо эдгээр бол үндэ болж чадахгүй. Одоо бол Монгол Ардын нам Ардчсан нам хоёроос бол юу ч хүлээгээд юу ч гардаад бол гарахгүй. Гэдг нь бол үнэхээр нотлогдсон. Одоо энэс илүү ахаад энэ ч юу вэ? 35 жил, 34 жил явах юм уу? Дахиад 38 жил явах юм уу? Тэгэх юм бол алгуулах гэдэг танаа улс гэдгийг энэ олон улсын байгууллагаас манайд бас хэлээд байна шүү дээ. Тийм учраас одоо энэ 20 онд одоо өөр л хүмүүс сонгож өгөөч. Гэл одоо тэрийгэ дахиад хэлээ та. За. За баярлалаа.
За тэгэхээр өнөөдөр бас маш олон асуудлыг хүрээнд үзэгч та бүхэндээ ярилцлагыг хүргэлээ. За дараагийн дугаараар Нарантуул худалдааны төвийн иргэдийн за зөв буруу шүүмжилж байгаа, за хардж байгаа олон асуултад дараагийн дугаараар за хариулт өгөх болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй.